Би ч одоо найз охины тал дээр ер найз охингүй найз охин цөөтэй. За сайн байна уу? Намайг Их Амар гэдэг. А уран бүтээлээ гаргадаг нэр маань AMC гэдэг нэртэй. 26-атай Kind Band гэдэг шоу нэвтрүүлэгт нэг хамтлагийн гишүүн болж ялагчаар орж ирсэн. Буцаад сургуультаа сурахаар гараад тэгээд соёл урлагийн их сургуулийн жүжигчний ангийг төгссөн. Жүжигчин болохын тулд бас жоохон дотор юм соох хэрэгтэй гэж санагдаад байна надаа. За одоо ингээд хэлэл амжилт үзэх юм уу те. Тэгэхээр би нэг жүжигчний карьерийг мэдгүй магадгүй 30 наснаасаа ч юм эхлүүлээд амжилттай явах гэж боддгийн. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч HiPay төлбөрийн цогц шийдэл. А те 2015 оноос хойш бол гоё дуу хий да гэдэг илүү одоо мэрэгжлийн төвшөнд яг өөрийгөө сайн бэлтгэхэд ажиллаад бүх юм дээр хөгжүүлээд ажиллаж эхэлсэн. 3 цамок гаргасан. Гэтэ одоо 3 дахь цамнуудаа гарах гэж байна. Эхнийх нь Genesis Equa гэдэг нэртэй цамок. Ийм өгөр хэлбгүй гэсэн утгатай. Тэгээ 2 дахь нь Гүнд. Тэгээ 3 дахь нь одоо энэ гарах чинь Perfect Blue гэдэг нэртэй. Юм гаргаад тасвал олон гоё дараах юм бол улам ухаан суугаад улам ойлгоод ажилласаа хийдэг болж байна даа. Анхны цамгоо гаргаж яхад гэрте юм хэд нэг гэрте амьдрах боломжгүй болсон юм яахгүй. Ах Денжи мянгад нэг юу тавьсан юм барилгатай. Тэгээ тэнцээ очиж нэг сар гараа амьдарч байсан байхгүй. Одоо тухайн үед их л зовоод байгаа юм шиг. Мөрөөдөлд илүү тууштай зан авир надад байсан юм шиг байгаа. Жижиг юм бацаа гэх юм такси мэксэг. Гэсэн Денжи мод очисон да ингээд амир юу мөнгө зөнгөө байж байгаа. Хоол моло бас өөрөө авч идчихгээд байгаа хөөхгүй тий. Надаас гарч байгаа уран бүтээл бодлохоор надтай холбоотой бүгд намайг илэрхийлж байгаа. Одоо өөрийнхөө мэдрээгүй юмыг хийж чадахгүй шүү дээ. Нэг баян ингээл уянгийн эсвэл баян ингээд хип хоп баян одоо яг тийм ямар нэг юм урсгалаар хүмүүс юм хийдэг хүмүүс байдаг шүү дээ. А би бол яг нэг тийм биш. Хип хоп төрөхөд л надад айгүй дайжуу санагддаг. Тэрнээс надад нэг тийм юм өөр төрч хүчлдэл өөрийнх нь дотоод өөлөгч нь гаргаж ирэх гээл тийм байдаг уу. Би нүг яг дуртай ажиллаа гэж байгаа байхгүй. Дуртай ажиллаа хийж яваа гэдгээ ухамсарладаг. Тэрийг байнга мэдэрч яадаг. Тийм тэр яг миний яг урам зориг. Нэг тийм би бас лаг юм шиг санагдаад байдаг ус өөрөөртөө. Тэр чи сайхан биш л дээ нэг 3-3 жил юм. Ягаад чи би нэг лаг юм шиг санагдаад байдаг гэж. Одоо ингэж ичмээр. Дугаар эхлэхдээ шууд од болъё даа гэж хэлээгүү. Тайван төлөлгөөтэй л хүн болж байгаа. Хүмүүсийг илүү гоё хайрлаж харьцах ч юм уу тийм юм болд юм байна гэдэг ус ойлгож байгаа. Хайрлна гэдэг бол тэгээд одоо хичээх явдлын амны үед л үйлдэлээр хичээх. Яаж хайрлуулах вэ гэхэлэр хүнийг хайрлаж ижил хайрлуулна. Хайрлалаа сурчих юм бол хүссэн үсэг надаас хайр яавраа цацрна. Яг хүмүүс тэгэл гоё. Тэр авраанд мань нэвчин. Дурлаг спортын хүмүүжлэх юм уу хүмүүст их сайн л хүмүүжүүлдэг юм шиг байна. Гэхдээ хөө хүнээсээ шалтгаалж багчаа л та. Хүмүүс бас намайг сайн мэддэг юм шиг. Би ч бас яг өөрөө продюсер яавдаг байхгүй одоо хөгжмөөчхийн үгээч бичэн дээр хоолгооч өөрөө бихийн микс мастерч өөрөө хийн гэдгийг сурцсан. Тэрийг одоо үзчихвэл нам мэдээд аваарэ. Яс тэгдэг. Дууны чиггүй урлагийн салбарын хүмүүс ч нүг юм их цантай болчдаг янз бүрийн болт гэж яриад байдаг шүү дээ. Бус хүмүүсээс илүү хүн биш. Нэг юм дуу хийж ингээд клипэнд дээр хэрэгшээ их байх гэдэг юм санагдаад байдаг хүмүүс. Анх угаасаа юм хийж эхэлж байхдаа шүүмж юм тагмагалдаг байсан. Амар юм уушаал бас сэтгэл санаа унаал тээ. Одоо л тэр гайгүй болсон. Хин ч юу ч хийсэн тохооргүй болсон. Яг бас нэг урлагийн юм хийгээд байгаахаар уран бүтээлч хүний бас сэтгэл ментал хилт амар сайтай болд юм уу? Монголд ч ялангуяа нүг сэтгэл зүйч идэр байдаг шүү. Тэнгүүд яг өөр өөрсөнтөө тэмцэр гад амир хүчрэг болчдөг. Байнга юм 100 грамм татсан юм шиг сэтгэл зүйтэй юм зөрөгтэй. Тирал гэдээ дуужсан байхгүй юу? Энэ клифиг юу яа? Гейс дэвтэй хийгээд. Тэгсэн чинь тэр гаргасныхан дараа доор нь хүмүүс нөгөө нэг оо энэ ста гей юм байна. Гомо юм байна гэдэг. Тэгэл хараалтай те. Юу нэг яг нөгөө зүгээр хат ингээд байгаа. Би юу нэг яасан гэсэн. Бодохгүй болсон гэж надаас хацлаа. Миний бол бүр шар хөдлөд байгаа юм чинь бүр ингээд
Улам ингээл уур үрэл бүр яг тэгж битсэн үед бүр нүүр толчмаа санагдлаа. Аман болохоор өөд болсон. Мэргэжлэн болонгууд уран зураач, уран баримлч байсан. Гамбат гэдэг нэртэй. Яг миний нүд нэг л юм харагдаад байт ингээл гоё зураг хүний антом зурж байгаа харагдаад байт. Нэг юм ясмас ингээл болчмулчингийн зураал ингээл баг суудсан бодсон мэдгүй бүх юм зураад тэр л айгаа гоё бодогдоод байт. Тэгэл тэрийг харахаар яг нэг үлгэрлсэн юм аймаг юм амар тайван амьдрах хэвээр. А гэхдээ юмаа сайн хийх хэвээр юм байна гэдгийг л нэг юм цаанаасаа нэг юм ярихгүйгээр суучин санагдаад байт ш надаа. Өнгөрж биш. Чимээгүй хөдөлмөрлөж тэрүүгээрээ гарч ирж одоо юу гэдэг ашиг тустай амьдрах. А тэргийгч би илүүлээ явж байгаа дандаа л яг одоо миний гарч ирсэн зарчим их юм бол яг уран бүтээл дээр л юм аа яг л төлөв даруу тэгээ зөвхөн хөдөлмөрөөр л гарч ирсэн. А та төгсөл хүн бүтээмээр. Бодлоо. Амар ингэн штэ тэгээл зорсон ажлуудаа бүгдийг ингээд бүтээсэн дээ. Тэгээд нэг одоо юу эрүүл мэндийн хувьд сайн дээрэс нь гоё байшинтай хүн баймаар байна. Нэг гоё юм далайр гэж хажуудаа. Зүрхний гүнээс нэр ихчээ. Цагаан сар болохоор гişний нэгний өглөө нь ингээд юу нэг хэмэр сэрэх гэдэг санагдаад байдаг. Нэг юм аура гоёлал энерги гоёлох гэж санагдаад байдаг шүү дээ яг тийм. Тотор ухамсарт маань бол мэдээж үс аялж чухал. Тэгээд энэ аав ээж эмээ өвөө тэмдэглээд идэг те баярлаад идэг энэ одоо өв соёлыг бол ер нь улсын өв соёлыг бол яасан ч алга болгож болохгүй. Би бол үргэлжлүүлнэ. Өв соёлоо дэдэлж, өв дээцээ хүндлэн жаргаж, эрүүл их мөнх тух сайхан үргэлжлүүлээрэ гэж өрөөё та бүхэн.